Энэ удаагийнхаа бизнес мэдээг бид үзэгч та бүхэндээ ховдчуудын маань, охид бүсгүйчүүдийн маань хэзээний танил болсон брэнд хувцсны Nice дэлгүүрээс хүргэж байна. Турк, Вьетнамаас одоо охид эмэгтэйчүүдийн маань хамгийн сүүлийн үеийн хийц загвар бүхий төрөл бүрийн плаж, за хослол, өмд юбкнуудыг одоо оруулж ирж худалдаалдаг Nice брэнд хувцсны дэлгүүр маань 7 хоногийн хугацаатай бүх бараандаа 30-аас 50% хямдрал зарласан байна. За, энэ дөлгөөтэй байгаа палаажнууд бол 30% хямдрал зарласан байна. Тухайлбал, энэ цэнхэр өнгийн палааж бол 150 мянган төгрөгийн үнэтэй 30% хямдрал зарлахад та бүхэн 105 мянган төгрөгөөр энэхүү палаажийг авах боломжтой юм а. Магадгүй та бүхэн урд өмнө нь санхүүгийн боломжоос хамаараад авч чадахгүй, дараа нь авъя даа гээд хойш нь тавьсан байгаа бол энд бол танд маш ховорхон боломж олдож байгаа юм. Шинэ жилийн баяр, эмэгтэйчүүдийн баяр, за цэргийн баяр, их үрсийн баяр, хичээлийн шинэ жилийн нээлт гээд томоохон баяр ёслолуудыг тохиолдуулаад шинэ шинэ одоо хувцаснуудыг үзэгч та бүхэндээ оруулж ирж худалдаалдаг Nice дэлгүүр маань үзэгч та бүхэндээ ямар нэгэн баяр ёслолыг тохиолдуулсангүй байнгын үйлчлүүлдэг үйлчлүүлэгчдэд зориулаад энэ 7 хоногийн хямдралыг одоо 30-аас 50% хямдрал зарлаж та бүхэндээ бэлэг барьж байгаа гэдгийг энд дашрамд дуулгая. За, тэгэхээр үзэгч та бүхэн энд харж байгаа бах, энэ бол богино ханцуйтай за юбктэй ийм хослол байна. Энэ одоо хослол бол 40% хямдарсан байгаа. За, тэгэхээр арзимаар бол ганцхан байгаа. Загварын хувьд бол одоо бас ганцхан байгаа учраас та бүхэн эдний дэлгүүрээр энэ 7 хоногийн хямдралыг тохиолдуулаад авах гэж одоо товлсон хувцсаа бас аваарай гэдгийг одоо үзэгч та бүхэндээ дуулгая. За, тэгэхээр тун удахгүй бас урин дулааны улирал болно. Тэгэхээр манай охид эмэгтэйчүүд, бүсгүүчүүд маань сороочхон цамц илүү авч өмсдөг. Тэгэхээр эдний сороочхон цамцнууд бол 40% хямдрал зарласан байгаа. За, 40 мянган төгрөгийн үнэтэй зарагдаж байсан сороочхон цамц бол 40% хямдрахаар та бүхэн 24 мянган төгрөгөөр авах ийм боломж одоо олдох юм а. За, мөн одоо охид эмэгтэйчүүд, бүсгүүчүүд маань, за оюутнууд маань Батныд худалдаалагдаж байгаа энэ дэрвгэр хормойтой энэ ирээн палаажнуудыг бас мөн та бүхэн одоо 40% хямдралтай үнээр авах боломж одоо нээгдэж байна. За, тэгэхээр үзэгч та бүхэн загвар арзимаараас одоо цөөхөн үлдсэн байгаа учраас энэ 7 хоногийн хямдралыг одоо тун одоо овсгоотойхон шиг ашиглаж эдний дэлгүүрээр үйлчлүүлээрэ гэдгийг үзэгч та бүхэндээ дуулгая. За, тун удахгүй одоо сар шинийн баяр болно. Тэгэхээр сар шинийн баяртаа мөн залгуулад 7 8 хоногийн дараа одоо охид эмэгтэйчүүд, бүсгүүчүүдийн маань жилдээ нэг удаа тэмдэглэдэг мартын 8-ны баяр тохиол. За, тэгэхээр та бүхэн энэхүү баяраараа өмсөх гоёлоо бас авах боломжтой юм а гэдгийг үзэгч та бүхэндээ дуулгая. За, бас мөн одоо офис ажилтаа эмэгтэйчүүд, бүсгүүчүүд маань эднийхээс бас өдөр тутмынхаа ажилд өмсөх одоо ажлынхаа ажил хэрэгч хувцаснуудаа сонгох боломжтой. За, энэ нь бол одоо юбктэйгээ, за хослол юм шиг харагдах боловч энэ бол палааж бүстэйгээ, за хар ирээн дээгүүрээ, за доогоороо ногоон юбктэй, за бас мөн одоо хар өнгийн бас цоохор ийм хослол байна. За, энэ нь бол 40% хямдраад за 130 мянган төгрөгнөөс та бүхэн 90 мянган төгрөгөөр авах ийм боломжтой юм а. За, эднийх бүх бараанда 30-аас 50% хямдрал зарласан гэдгийг үзэгч та бүхэндээ бид дуулгасан. За, тэгэхээр эднийх бол үргэлж Турк, Вьетнамаас одоо бүх төрлийнхээ хувцаснуудыг оруулж ирж худалдаалдаг байгаа. За, харин цөөхөн хэмжээний Бээжингээс оруулж ирсэн палаажнууд зарагдаж байна. За, тэгэхээр эдний Бээжин хувцсандаа бол 50% хямдрал зарласан байгаа гэдгийг үзэгч та бүхэндээ дуулгая. Тэгэхээр одоо цөөхөн үлдсэн эдгээр палаажнуудаас үзэгч та бүхэн охид бүсгүүчүүд, эмэгтэйчүүд маань бас өөрсдийнхөө биед тохирсон нас намбанд тохируулаад эдний палаажнаас одоо сонголтоо хийх боломжтой гэдгийг үзэгч та бүхэндээ дуулгая. За, мөн одоо эднийх гутал ботинкондоо туфлэндээ бас хямдрал зарласан байна. Эднийхээс та бүхэн хавар намрын одоо гутал ботинкоо, за бас мөн гоёлын туфлээ бас 40% хямдралтай үнээр авах боломжтой юм а. За, Nice брэнд хувцсны дэлгүүрээр манай охид эмэгтэйчүүд, бүсгүүчүүд үйлчлүүлэхээс гадна сүүлийн үед манай эрэгтэйчүүд бас түгээмэл үйлчлүүлдэг болсон. За, эрэгтэйчүүдийнхээ одоо биед тохирсон, насанд нь тохирсон, намбанд нь тохирсон одоо төрөл бүрийн чанартай, материал сайтай ийм ноосон цамцнуудыг, за бас мөн костюм пиджакуудыг оруулж ирж худалдаалдаг болсон байгаа. Тэгэхээр эднийх бас мөн эрэгтэй хувцсандаа 40% хямдрал зарласан байна. За, тэгэхээр хавар намрынхаа сэрүүн үед өмсөх, за мөн одоо курткэн дотуураа хөдөө гадаа явахдаа өмсөхөд тохиромжтой нимгэн зузаанаас нь шалтгаалаад эднийхээс та бүхэн ноосон цамц авахар бол 40% хямдралтай үнээр авах боломжтой гэдгийг эрэгтэйчүүдэд дуулгая. Охид эмэгтэйчүүд, бүсгүүчүүд, ховдчууд та бүхний хэзээний танил болсон Nice брэнд хувцсны дэлгүүр маань энэ сарын 24-өөс 31 нэг дуустал бүх бараандаа 30-аас 50% хямдрал зарласан байна. Тэгэхээр энэхүү 7 хоногт та бүхэн амжиж Nice брэнд хувцсны дэлгүүрээр үйлчлүүлээрэй. Үзэгч та бүхэн дэлгэрэнгүй мэдээллийг доогоор гарч байгаа утсаар холбогдон авах боломжтой.